Сайн байцгаана уу? Эрхэм хүнд үзэгчтэй. Халуун бүлээрэн хамтдаа цуглаад цэнхэр дэлгэцэн үзэн суугаа. Хамаг Монголын эзэн заяатай эрхэм та бүхнийхэн хаан амрыг айлтхан мэдчлээ. Монгол улсаа хөгжүүлэн өрөөтэй TV5 телевизээс шинэ он руу хамтдаа гэсэн цуврал нэвтрүүлгийг 12 дугаар сарын туршид эрхэм та бүхэндээ хүргэсээр байгаа билээ. Энэ удаад бидний урилгыг хүлээн авч Алдар ТV өсвөрийн сагсан бөмбөгийн U14 насны шишээ багийн тамирчин Эрдэнийн Эсүгэн маань хүрэлцээрээд байна. За Эсүгэндээ шинэ жилийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Таньд шинэ жилийн мэнд хүргэе. Маш их баярлалаа. Одоо аль сургуульд суралцдаг вүлээ? Би болохоор одоо 84 дугаар сургуулийн 9-р ангид суралцдаг. Хэд настай гэсэн үг? 14 настай. 14 настай. За 2025 онд манай Эсүгэн ямар уралдаанд тэмцээнд оролцож амжилт гаргав. За 24 оны хувьд болохоор 24 он эхлээд манайнаас нь улсын аваргын тэмцээн болсон. Улсын аваргын тэмцээнд авраг авсан. Эмэгтэй баг маань, эрэгтэй баг маань мөнгөн медаль авсан. Тэгээд 100 ар хангаад Ара кап гэх тэмцээн болоод тэрүүгээрээс эрэгтэй багтайгаа хамт хос авраг авсан. Яг тэрний дараа 3 хүрчих 3 улсын аврагтаа бас аваргын медалийг аваад хэд нэг иймэрхүү амжилттай байна да. Мундаг байна да. Тэгэхээр нөгөө авраг болж байгаа агшныг мэдрэх маш гайхалтай бах та. Тийм ингээд бэлтгэлийнхэн үр дүнгээ мэдрээд ингээд өөрөө ингээд хичээгээд ингээд өөртөө уран өгж байгаа нь л амар гоё гэдэг та. Бэлтгэлээ бол ер нь тасралтгүй хийнэц. Тийм бэлтгэлээ бол тасралтгүй хичээлийн хажуугаар ингээд цагаа өөрөө хуваарлаа тэгээд бэлтгэлээ хийе явдаг. Багштай гамт. Өнгөрсөн онд бэлтгэлээ ямар хөө байдлаар хийсэн бэ? Өнгөрсөн яг ингээд өдөр өнжөөл тэгэл багш тэр өдөр тэдэн цагт ирэх шүү гээл. Тэгээд бид нэр тэгээ багаараа аль хийх хичээдэг дээ. Зуныхаа амралтаар бэлтгэлээ хэрхэн хийсэн бэ? Зуныхаа амралтаар бид нар Солонгос улсыг зорьсон. 40 хоногийн хугацаантай эрэгтэй эмэгтэй 10-аас 18 насны хооронд ингээд эрэгтэй эмэгтэй хүүхдүүдтэйгээ хамт очиж бэлтгэл хийсэн. Тэгээд ер нь бол тэнд гадаад багштай хийсэн амар хэцүү байсан. Амьд. Хажуугаар нь гэрээ их сансан. Тийм, гэрээ сансан, Монгол хоолой сансан, ер нь Монголыг их сансан да. За, ер нь бол сагсан бөмбөгийн спортоор хичээлээд хэдэн жил болж байна. Одоо бол шигшээ багийн тамирчин. Энэ хүртэл одоо ямар олон амжилтуудыг гаргаж иж шигшээ багийн тамирчин болох юм бэ? Би сагсан бөмбөгийн хичээлээд одоо 5 жил болж байгаа. 4-р ангиас хойш тоглосон. Тэгээд ер нь бол ингээд уусаа хүн хичээж одоо ер нь бол Монголд одоо хамгийн том тэмцээн улсын аварга гэдэг тэмцээн байдаг. Улсын аваргаасаа ингээд үнээр хичээвэл хүн болдог гээл. Тэгээ энэ урмаараа цаг завгүй хэрнээ суралцсан, бас хажуугаар нь спортороо хичээлэн, дуртай спортороо тэгээд бас амжилт гаргана. Аль алинд нь амжилттай байхын тулд яг нөгөө хичээл зүтгэл хэрэгтэй байгаа тийм ээ. Ялангуяа хичээл чи одоо ингээд хичээл маш чухал. Хажуугаар нь юм сурах хэрэгтэй. Толгоонд юм их бол өстэй хэцүү шүү дээ. Мундаг юм аа. Эсвэл одоо ер нь хэд орчим медальтай болсон бэ? Ноц шал. Тоолдгүй л дээ. Гэтэ нэг барагцаагаар нэг 30 гаруй 40 гаруй л байгаа. Өөрийгөө сагсан бөмбөгийн сайн тамирчин болох юм байна да гэж мэдэрсэн тим тэмцээг мартагддаггүй тэмцээ. Зүгээр яг сайн яг бол үнэхээр би болцсон байх гэж бол өөрийгөө боддгоо. Зүгээр ингээд өөртөө бол урам авдаг. Ингээд би ингээд хичээгээд болж ин даа гэж ер нь тэгэл медалуудад өөрийгөө урамшуулдаг да. Багш маань гэсэн бид нарыг болж ин гэхдээ болохгүй юм чинь байна ингээд ер нь л заавар зөвлөгөө өгөөд явдаг. Алдар спорт хороогоор хэзээс эхлээд одоо овоглох болсон бэ? 2 жилийн өмнөөс. 2 жилийн өмнөөс. Багшигаа танилцуулахгүй. Манай багшийг Төвшин Жаргал гэдэг. Манай багш ер нь л мундаг хүн байдаг. Тэгээд бидэртээ ер нь заа зөвлөд ер нь найз шиг л байдаг та. Аваргын одоо алтан медалийг 3 жил дараалан хамгаалсан тэр тэмцээнийхээ тухай ярих уу? Улсын аваргын тэмцээн бид нар багаараа ер нь л тэгээд эхлээд авраг авчаад ер нь багаараа ханж болохгүй шүү гээл. Тэгээл ингээл багаар ер нь бэлтгэлээ ингээд тасралтгүй хөөгээл бас баг юм чинь унаж босох үе байна. Тэгээд ер нь бол бэлтгэлээ амар сайн гээл дараа жил нь авраг авсан да. Минийхэн маань ч гэсэн яг тэрийг дагуулаад сайжирч байгаа. Бэлтгэлээ бас хийж байгаа. Сургуулийнх нь найзууд нь чамаар их барах гэж байна уу?
Ер нь бол бахархдаг хаа. Тэр бахархал хүндэтгэл мэдэгдэж чинь үү? Мэдэгдэн гэхдээ бас тэрийг бас зүгээр ашиглах хэрэгтэй. Тэгэлгүй яах вэ те? За хоёулаа одоо нэгэнт шинэ жилийн одоо дугаараар нэвтрүүлэлт оролцож байгаа юм чинь шинэ жилийн тухай ярилцъя те. Хамгийн дуртай баяруудынх нь нэг мөн үү? Мөн штэ ялгуучтай. Хамгийн хүсүүлээдэг баяр. Тийм. Өглөө аваас хэр зэрэг олон бэлэг авч ирсэн? Плюг авсаа зөндөө авчихсан. Жохон доомхондоо зөндөө авчихсан. Хамгийн өглөө аваас авсан хамгийн гоё бэлэг юу вэ? Хамгийн гоё бэлэг ууттай бэлэгнүүд л гоё тоо. Одоо ч гэсэн бэлэгнүүд авсан л байгаа. Ер нь л жоохон том болоогүй. Өглөө аваас одоо 3 хүслийг чи биелүүлж өгье гэвэл ямар хүсэл байна? За нэгдүгээрт эрүүл сарвал байх. Гэр бүлэрээ жаав бүх хүмүүс маань эрүүл сарвал байгаад хоёрдугаарт мундаг тамирчин болно. Ямар ч гэмтэл бэртэлгүй. Тэгээд гуравдугаарт болохоор айгу ухаантай хүн болно л гэж боддог. Ястай мундаг. Өглөө аваас одоо хүсэл юм тодорхой байгаа юм чинь аль хизээний одоо цас мөсний оронд суугаа өглөө аа маань бол манай эсвүгний энэ хүслийг эргэлзээнгүй сонссон гэдэгт огтхонч одоо би эргэлзэхгүй байна. Сайхан байна. 2026 онд за ер нь хамгийн ойрын хугацаанд зохион байгуулагдах тэмцээний товыг мэдж байгаа юм. Ойрын хугацаанд одоо 12 сард нэг хүүхдийн лиг гээд маш удаан үргэлжилдэг өсвөрийн хүүхдүүдийн лиг гэдэг амар олон сар үргэлжилдэг. Тэгээ тэрэндээ л одоо бэлтгэл хийж байгаа да. Өөрийнхөө энэ спортод яг нөгөө үлгэр дуурайл авдаг тамирчнаа нэрлэл гэвэл үлгэр дуурайл авдаг тамирчин гэх юм бол одоо Монгол Улсын шгшээгийн 3-3-ийн шгшээгийн багийн тамирчин холын хичээс үлгэр дуурайл авдаг. Та бүхэн бэлтгэлээ хийх явцдаа бас давхар бусад шилдэг оролцогч багуудын тамирчдын хэрхэн яаж тоглож байгааг үзэх харах суралцах ийм зүйлс байдаг уу? Бас байгаа. Эсрэг багийнхаа давуу тал болон сул талыг нь манай багч гэсэн амар хэлт юм дөө. Тийм. Байнга үзье. Багийнхаа одоо тамирчид сайн найзуудынхаа тухай яриул. Сайн найзууд бүгдээрээ л сайн найзууд дөө. Бүгдээрээ сайн найзууд тий. Тэгээд ер нь бол багасаа хамт найзлсан. Найзлаад 2-3 жил болж байгаа. Тэгээд ингээд хамт бэлтгэлээ гээд нэгэндээ урам өгөөд нэгнийхээ сайн мөг яриад явах ер нь амар гоё. Хантай байдаг амар. Тийм. 2026 оны шинэ жилийн баярын мэндчилгээ дэвшүүлээч гэвэл хэнд ямар баярын мэндчилгээ дэвшүүлмээр вэ? Бүх намайг таньдаг хүмүүстэй, хүндэлдэг хүмүүстэй, хайрладаг хүмүүст шинэ оны баярын төргий. Оноо сайхан гаргаарай. Дараа жил амжилт бүтээлээр дүүрэн байгаарай л гэж та. Маш их баярлалаа. Манай эсвүгэн Монголынхоо нэрийг дэлхийд дурсан сайхан тамирчин болно гэдэг чинь бас ерөөсөө эргэлзэхгүй байна. За энэ ингээд хүүхдэд ээлтэй ямар ч одоо хүнсний бодог өнгө оруулж байхгүй, хугацаа орцгогч оруулаагүй байхгүй ийм цэвэр одоо хүүхдэд ээлтэй эко бүтээгдэхүүн манай ямар жус байгаа. Тийм мэдвэ эндээс сонгосон одоо өөрийнхөө хамгийн дуртай жусыг аваад угаарай. Юу юуных хаа жимснийх байгаа. Төрөл жимснийх байгаа. За уугаад үзтээ. Маш гоё амттай. Би бол бас маш их дуртай. Одоо бол зээлсгэнтэйг уучээ. Ямар гоё юм бэ? Гоё байна. За ашиггүй дээ. Таалагдж байгааг баяртай байна. За хоёулаа энэ дээр байгаа энэ хоёр цомын тухай танилцуулъя. За. Энэ медаль болохоор би 12 настай байхдаа миний 2 дахь улсын аварга байсан баха. Би сургуулиасаа тоглож авсан медаль. Улсын аваргын цом аваад шилдэг тоглогч авч ирсэн медаль. Оо, ямар мундаг юм бэ. За, харин энэ цом маань нийслэлийн аварга шалгаруулах тэмцээн болдог. Жил болгон. Тэгэхээр нийслэлийн аварга бас жоохондоо авч ирсэн юм аа. Тийм жоохондоо авч ирсэн медаль. Би хамгийн жоохондоо авч ирсэн 2 медаль аваад ирсэн. Өстө мундаг байна. За 2025 оны үед бас 10 сард бид нэр 18 насны ангилал 14 насны эрэгтэй эмэгтэй 3 багаар Сингапур улсад зохиогдсон Зүүн Азийн номхон талын аврагт оролцоод ирсэн. Тэгээд ах нар маань 18 насны ах нар маань тэндээс аврагын цом авч ирсэн. Тэр л түүхэн амжилттай байх гэж боддог. Ямар мундаг юм бэ? Баяр хүргэе. 2025 онд манай эсвүгний хувьд чинь тэгэхээр Солонгос улсад дасгал сургуульд хийгээ Солонгос явсан. Бас Сингапур улсад очиод тэмцээнд оролцсон.
Үнэхээр одоо дэлхийн улс орнууд руу энэ сайхан дуртай спортоор дамжуулаад бас аялах, үзэх, харах те олон зүйлийг суралцахын боломж олцсон гайхалтай жил байсан байна. Баяр хүргээд үү те. Баярлалаа тэнд. Ийм одоо багаас нь спортын тасралтгүй амжилт үзүүлж шгшээ багийн тамирчин хүртлээ. Тэгээд дандаа амжилт дүүрэн байдаг манай алдар спорт хороогоор овоглох хүртлээ ийм сайхан амжилтуудыг гаргасан дүүгээрээ маш их барахж байна. Тэгээд монголчууд бүгдээрээ хамтдаа олон төрлийн салбарт ивэ хүчээ нэгтгээд ирээдүйн хойчоо бүр багаас нь ингээд спортын их амжилтууд нь дагуулад тий ээж аав гэр бүлийнхэн бүгдээрээ чамайг тасралтгүй дэмждэг болохоор чи ийм олон гой амжилтуудыг гаргаж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ирээдүйд бас бид нар бүгдээрээ хамтдаа бүр одоо чиний олон амжилтуудын ард монголчууд бүгдээрээ хамтдаа байж дэмжиж тий олимпийн мөн дэлхийн аваргын олон медалийг авчрах болтугай гэж яриж байна. Тэгээд энэ манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчид бүр чамайг оролцсон гэд мэдсэн юм шиг юм хөөрхөн бэлгийг бидэнд ирүүлсэн. За энэ бол Baby Dragon бяцхан луу компанийн. За энэ брэндүүд бүгдээрээ жишээлх юм бол энэ ямар нэгэн одоо чипс хэрнэ тосон шараагүй. За тэгээд бас нөгөө өнгө будаг огт оруулаагүй. Хүүхдүүд чихэрлэг зүйлд дуртай байдаг шүү дээ. Тэгэхээр элсэн чихэр ямар нэгэн зүйл бас оруулаагүй. Цэвэр өөрийнх нь байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдийг шилжүүлсэн. Бага шинэ жилийн баярын мэнд хүргье. Олон амжилтуудыг удаа дараалан гаргаж, амжилтаар дүүрэн байж, алдраа Улаанбаатарт гаж сурдлага, спорт бүх зүйлээрээ манлайлагч байгаарэ гэсэн сайхан ярилцлагыг өргөн дэвшүүлье. Эрхэм хүндэт үзэгчдээ өнөөдрийн манай зочноор олон амжилтуудыг гаргаж өсвөрийн тамирчдын дунд шигтгэ болон гялзаж бид бүхнийхээ бахархал хүндэтглийн манлайд заларсан хүндтэй хөрхөн сурагч маань алдар тэжээ өсвөрийн сагсан бөмбөгийн U14 насны шгшээ багийн тамирчин Эрдэнийн Есүгэн оролцлоо.